Манай нэг найз ирсэн. Хөдөөний нэг айлт одоо юм. Болон гуу байсан тийм ээ. Яаж гэж бодож хатын заламж яваад авсан тийм ээ. Шоо хөдөөш за айр гуун даа. Син чи тент нэг юм. Жохон нэг 10 10 тал насны тийм банд байв нэ. Тэр 13 настай хүүхэд байгаад сууж мууж байгаа нь аав ээж гарч ирэв. Эхлээ. Тэр охтын заламж дийлдүүц. Ямар тэтгэр муу атсан байгаад. Чин чи нөгөө нэг айлын хүмүүс нь цаа хүүхдүүд айраг ууцсан. 3 4 л ийж шахав. Том том ингээ хулаар дүүрэн дүүрэн гэж айр хийгээл гүсэн гээ. Нөгөө заламж чадж. Чин чи нөгөө заламж чад ингээ уугаал. Тэжээ шичнэ. Яаж бархаад ээ. Чирит цуугаал юм шиг явдгүй. Тэр нэг залууч хэд бүрий. Гиз гизэн дулаа сонирхсан. Йоо ёо. Танаа шүү дээ ямар ч айхтар том хувтаа. Одоо яасан чих айрыг өгдөг айл л дээ. Нөгөө бацааг бас дуусах. Юу гэдэг чинь. Тэр бас нөгөө тэр аавын чийж гаргаа суугаад байдгийг учраас тэр нөгөө том өөртөө томцсон дээр юугаа барахгүй л ингээд бод одоо суугаад ирсэн юм. Тэгээд ямар том хувтаа айл байна гэж хэлсэн. Юу гэх юм бэ? Гэтсэн нэг бүр авчаа галтсан дуугарч ирэв.